сайн байцгаана уу? Шинжлэх ухааны таны мэдхүйн Одмон дээр суух тавтаа морил Америк сургуулийн түүхийн багш Маратханы бэлтгэн хүргэдэг археологийн нууцуд нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн Одмон дээр суух, NTV телевиз, Одмон дээр радио 83.307-оос телевизээр хүрдэг. Энэ дугаарыг хүрэхэд дэмжиж ажилласан стандартыг эрхэмлэн стандарт катеринг компани Good Day Сүүжүү за мөн Отривинтэй чөлөөтэй амьсгалын Отривин дэмжиж ажиллаж байна. За студид Маратхан Цэнгэл хоёр ажиллаж байна. За өнөөдрийн сэдв хааныг хойд насанд нь хамгаалах түмэн цэргийн булш. Маш сонирхолтой байна. За энэ талаар нэг жоохон юм хэлэхэд за газрын гүндэх 100 гаруй мөнгөн усны хорт гол мөрөн алхам тутамд анж байгаа хэнийг ч үл мэдэх үхлийн автомат цанганууд тэгээд түнэр харанхуйд 2000 жилийн турш зэвсэг агсан зогсох амьд юм шиг 8000 шавар дайчид хүн төрлөختний түүхэнд хамгийн аюултай хамгийн нууцлаг өнөөдрийг хүртэл амьд хүн хүл тавьж зүрхлээгүй тэрхүү газар доорх нууц ордны гүнд яг хэн нойрсож байгаа вэ? За тэр бол үхлийн өмнө өвдөг сөхрөхгүй тулд мөнхийн утагтын ундааг галзуу мэт хайж хойд насандаа хаанчлах асар том өхөксдийн эзэнт гүрнийг газар дор цогцлоосон ийм хүн. За тэгэхээр яг энэ өгүүлбэрийг сонсохоор Цэнгэлээр нэг ийм өгүүлбэр санаанд орж байна уу? Ер нь бол хятадууд бол энэ киногоор болов кино боловсрлоор бол өөрсдийгөө нэлээд сайн харуулад өгчлөө тий. Энийг бол яалчгүй одоо магтахаас өөр арга байхгүй. За тэгэхээр энэ дээр бол яг саяны чиний хэлсэн өгүүлбэр дээр надад бол нэг Домог гэд кино. Дээрээс нь Муми гэд кино байдаг шүү тий. Энэ дээр чинь дандаа нөө Цэнши Хуандэтэй холбоотой үйл явдлууд гардаг байхгүй. Тэгээ саяны тэр одоо ингээл мөнгөн усны одоо хортой гол мөрөнтэй 100 гаруй ширхэг гээл алхам тутамд нь анж байгаа хэний ч үл мэдэх үхлийн автомат зангуунууд сусгах сум харвал энэ бүхэн чинь ерөнхийдөө бол яг киногоор бол аль хэдийн сайн ойлгуулчихсан яг ийм дүрслэлүүд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өөрөө баг яг ярьж байгаа юм маань ч гэсэн кино шиг байгаа даа тий. За энэ Хятадын одоо Цэнши Хуанды тий цагаан ярмыг байгуулсан. За энэ бол ямар учиртай юм бэ гэхэлэр яг одоо энэ үйл явдал хаанаас эхлэх вэ гэхээр хүннүгийн төвтэй бас нэлээд холбоотой. Ялангуяа энийг бол би хүннүгийн түмэн шаны дээр бас нэлээд дэлгэрэнгүй ярьсан байдаг. За Хятадын газар нутаг бол яг хэдэн зуун жилийн туршид цусан далаа живж исэн байгаа байхгүй. За энэ бол хэн хэнийг дийлэлгүй эцэс төгсгөлгүй ингээ үргэлжилж исэн байлдаанд улсуудын үе гэдэг байсан. За энд бол яг 7 ванилик улс буюу 7 хаант улс байсан байгаа. За үүнээс гадна эдгээр 7 улс хоорондоо тэмцэлтгэхээс гадна тэдгээр суурьшмал соёл иргэншилтэй улс орнуудад умар зүгийн нүүдэлчин хүннүү тэргүүтэй бусад овг аймагуд Дунху, Юэжи тий эдгээр чинь бүгдээрээ л ялгаагүй нүүдэлчин. За тэгээд эдгээр бол бас яг тухайн үед төр тулсын шинжийг олчихсон тий зохион байгуулалтанд орчихсон. За тэгээд одоо тэр 7 хаант улс руу бол ээж дараалан довтолдог гэдэг ч юм уу. Эсвэл нөгөө 7 улс чинь хүннүү юм уу Дунхуугийн хүчийг ашигладаг, аль нь нүүдэлчдийн хүчийг ашиглаж чадна уу тэр нь бол илүү давмгай байдалтай болдог. Гэх мэтлэнгээр янз бүрийн одоо ингээ тий үйл явдлууд өрнөж байгаа байхгүй. За энэ үйл явдал дээр бол яасан бэ гэхлээр яг нэг л өдөр нэг хүн цэг тавьсан байдаг. За энэ бол бүх зүйлийг өөрийнхөө болгосон 13 настай хүү хаан ширээн суусан үйл явдлаас эхэлж байгаа. За Хятадын төвийг тэр чигт нь өөрчилж яг өнөөгийн Чайна хэмээх нэршил газар нутгийн суурийг тавьсан Цэнши Хуанди. За хүн төрөлхтний төвхөнд хамгийн агуу бүтээн байгуулагч, соён гэгэрүүлэгч байсан уу? Эсвэл гэдэг нэг авралгүй хэрцгий дарангуулагч байсан уу гэдэг нь бол өнөө хэр маргаан дагуулдаг. За эртний Хятадын түүхэнд бол тод мөрөө үлдээсэн төр цэргийн гарамгаа зүтгэлтэн тэрээр нийтийн тооллын өмнөх 246 онд 13 наснда Цин улсын хаан ширэг залгамжлан авч улмаар нийтийн тооллын өмнөх 221 онд 20 гаруй жилийнхэн богинохон хугацаанд эртний байлдаанд улсуудын аль ч вангийн хийж чадаагүй эдгээр одоо тий бүх зүйлийг хийж 7 улсыг долуулангийн нэгтгсэн нэг юм нэгдмэл нэг ус байгуулж байгаа. За энийг бол хоёулаа нөгөө цагаан харимд дээр бас нэлээд сайн ярьчихсан тий. За энэ дээр бол яг хуучин бол одоо яг тухайн үед бол ванг тулс гэсэн маяг те ванилик гэдэг ч юм уу те. Тэгэхээр ванг гэдэг нь тухайн үед бол өөрийгөө одоо монголоор бол хаан гэсэн илтгэж байгаа байхгүй улсын хаан гэдгийг илтгэж байгаа. А гэтэл энэс шал өөр нэг томьёо гаргаж ирсэн нь болохоор Хуанди буюу эзэн хаан гэдэг. За 7 улсыг нэгтгсэн эзэн хаан гэдэг зүйлийг гаргаж ирж байгаа байхгүй. За Цэнши Хуанди бол хаан улс орноо инхүү нэгтгснийхаа дараа түүхэнд урд өмнө хэдэн зуун жилийн турш хэвшсэн хуучин соёл, засаглалын тогтолцоог үндсээр нөөцлсөн асар том шинжилгүүдийг хийсэн. За товчоор хэлэх юм бол энэ нь бол 100 турш оршин байсан орон нутгийн зан заншил, ялгаатай байдлыг хүчээр устгасан. Хятадыг нэг хаан, нэг хууль, нэг бичиг, ижил хэмжүүр гэсэн энэ зарчмаар нэгдмэл үндэстэн болох суурийг нь хамгийн анх энэ хүн тавьсан гэж байгаа.
За ийм ч учраас Хятадын бүх цаг үеийн номер 1 хаан гэж те түүхэнд нь алдаршсан Цэнши Хуанди. За тэгээ үүний тулд бол тэр язгууртнуудын эрх мэдлийг хасаж улс орноо төвөөс удирддаг засаг захиргааны нэгжүүдийг хуан бүх мужид адил мөрдөгдөх хатуу хууль цаазыг тогтоосон. За түүнээс гадна эзэнт гүрний хэмжээнд худалдаа арилжаа, эдийн засгийг хурцсах үүднээс мөнгөн тэмдэгт, жин хэмжүүр, тэрэгний тэнхлэгийн хэмжээ хүртэл тэнцвүүлсэн байгаа байхгүй. Тэрэгний тэнхлэг яг ижил хэмжээтэй байна гэдэг чинь улс орон даяар нэгдмэл нэг системтэй зам тавих гэдэг байна гэсэн санаа хэлээд байгаа. За энэ одоо энэ бол яалтчгүй одоо нэг хөгжлийн төлгуур те иймэрхүү зүйл болж байгаа. За тэгээ Хятадын өөр бус нутгуудад өөр бичигддэг байсан ханц үсгийн дүрмийг стандартчилсан бөгөөд Хятад соёлд урт удаан хугацааны турш салж ботрахгүй нэгдмэл байх соёлын баг нь болж үлдсэн гэж байгаа. Нэгдмэл нэг Хятад гэдэг ойлголт бол яг эндээс Чайна гэдэг ойлголт гарч иж байгаа. За түүнийг дэлхийд дахин хамгийн их алдаршуулсан өөр нэг зүйл бол хүн төрөлхтний түүхдэг хамгийн нүсэр асар том бүтээн байгуулалтуудыг хийсэн гэдэг нь бол тодорхой байдаг тийм. За тэрээр умардын нүүдэлчдийн аймагуудын товтлогооноос ер нь бол тийм улс орноо хамгаалах зорилгоор урд нь бол ханилаг аймагуудын үед баригдсан байсан салангат хэрмүүдийг хооронд нь нэгтгэж нөгөө урт цагаан хэрмийг анхны суурийг холбосон тий. За энэ суурийг холбосон. Бас өөрийнхөө хойд насыг манах мөнхийн харуул болох бодит хүний хэмжээтэй 8 гаруй шавар цэрэг бүхий армийг бүтээлгсэн нь энэ цагийн 8 дахь гайхамшиг гэгдэж болж байгаа. За энд бол 8000 ер нь бол төм орчим гэсэн утга санаа хэлээд байна тий. Гэхдээ энэ 8000 бол зөвхөн нэг хэсэг газрын малтлагаас гарч ирсэн зүйл. Ер нь бол Цэнши Хуандигийн бунхан бол тэр чигээрээ малтагдаагүй гэсэн үг. За археологийн нууцуд нэвтрүүлэхээ яг энэ удаагийн дугаар бол бид яг юу ярих нь бол саяны өнгөрсөн байдлаас те ер нь азарчлаа баригчлаа гэсэн үг шүү дээ те. За энэ бол мэдээж хааны хойд насанд нь хамгаалах Тэрагата буюу шавар армийн тухай ярихаар бэлдсэн байгаа юм. За шавар армийн тухай ярихаас өмнө бол мэдээж урдж Цэнши Хуандигийн тухай бас нэмж өгүүлэх нь зүйтэй болоо гэж бодож байна. За энэ хүн бол манай Хүннүгийн Түмэн шаниутай нэгэн үе амьдарч байсан. Бөгөөд хоёулаа хурш гэдэг утгаар мөн дайсагналцагч талууд гэдэг утгаараа улс төрийн одоо тий тавцанд бол өрсөлдөгч нар байсан. За хоёулаа яг нэг үед төрсэн. Хоёулаа нэг үед баг хаан ширээн суусан. Тэгээ хоёулаа нэг үед нас барсан гэдгээр их өвөрмөц онцлогтой адил шинжүүд ихтэй. Дээрээс нь хоёулаа төр тулсаа хамгаалахын тулд тий хоорондоо тэнцэлдэж исэн гэдэг санааг бас эндээс гаргаж ирж байгаа юм. За тэгэхээр нэг талаас авхаа бүтээн байгуулагч шинжлэгч байсан Цэнши Хуанди бас зорилгодоо хүрэхийн тулд хэдэн зуун мянган жирийн тариачин тариачныг цагаан хэрэм өөрийн бунханд дайчилж олон хүний амь насыг авч удсан маш хэрцгий чанд хатуу дарангуйлагч байсан гэдгийг бол эндээс бас харж олж байгаа юм. За тэр өөрийнх нь үзэл сурталтай бол зөрсөн түүх, гүн ухаан энэ ухааны ном судар эсвэл одоо ингээд эрдэмтэн мэрэгд эдгээр хүмүүсийг бол цаазлахын цаазж ном судрыг нь шатаах за үүнийг эсэргүүцсэн одоо эрдэмтэн мэрэгд цэргийн одоо хүн байсан ч гэсэн хамаа байхгүй ер нь бүгдийн замаас нь зайлуулсан ийм хүн байгаа. Ер нь бол бүгдийг нэг гараар атгахыг хүссэн хүн гэж үзэж болно. За түүгээр зогсохгүй амьдралынхаа сүүлийн жилүүдэд тэр нэг л зүйлээс маш их айдаг болсон. Энэ юу вэ гэхлээр үхлээс. Сүнсээ зайлтлайж мөнхийн усыг хайгаад эцэст нь мөнх амьдрах одоо энэ нууцыг хайж эхэлсэн байгаа байхгүй. Энийг ч нэг кино минонд аягүй сайн харуулад өгчихсэн байдаг шүү дээ. За эцэст нь өөрийн эмч нарынх нь бэлдэж өгсөн мөнгөн усны тун хитэрсэн хортой эмнээс болоод нийтийн тооллын өмнөх 210 онд таалт өгсөн байдаг. За Хятадын анхны эзэн хаан Цэнши Хуандигийн айрам цэргийн дүрсэлсэн шавар айрам одоо ингээд нэг шавар айрам гэдээ байгаа шүү дээ. За энэ бол мэдээж бэлгэдлийн хувьтай бэлгэдэлт. Гэхдээ энэ бол бүтээлийн хувьд ч түүхийн дурсгалын хувьд ч археологийн олборынхаа хувьд ч ярахаас өөр аргагүй дэлхийд бол бас л гайхуулсан археологийн дурсгалуудын нэг гэдгийг бол яалч одоо нэг зөв ёсоор орж байгаа юм. За нийтийн тооллын өмнөх 3 дугаар зууны яг сүүл үед хамаарах энэ гайхамшигт олдуруудыг бол 1974 онд Хятад улсын Шэнши мужийн Шиан гэдэг янз янзаар хэлдэг юм Шиан хотын захын Линтун дүүргийн нутгийн тариачид анх санамсаргүйгээр олж илрүүлсэн байдаг. За нэг гой зүйл хэлэхэд бол 2013 онд бол би яг энд өөрийн биеэр очиж үзсэн байдаг. Эрдэнэтбаатар багштай хамт бас нэг хэдэн судалгааны багийнхантай За тэгээ яг энд очиж үзэхэд бол тэнд одоо яг хамгийн анх 1974 онд олж исэн 20 гаруй настай тухайн үед 20 гаруй настай байсан залуу бол одоо хөгшгөн хүн болчихсон. Тэгээ тэр хүн бол яадаг вэ гэхэлэр хүмүүст тэр Цэнши Хуандигийн тэр бэлэг дурсгал ном авсан хүмүүст ингээ гарын үсэг зураал мөнгө олж голоо сууж идэх хүн байдаг юм байлээ. За тухайн үед бол тариачин хүн байсан гэж байна За тэгэхээр энэ ямар учиртай юм бэ гэхэлэр яг энд очоод үзэхэд бол бүх зүйл ерөнхийдөө нэлээд тодорхой болох байхгүй. Би ч бас нэг ингээл тэмдэгдийн дэвтэр авчихсан. Яг тухайн үед бид нар ч нөгөө Монголоос ирсэн археологчд гэдэг утгаараа яг тухайн үеийн
тэр Сианы одоо тэр Цэншин хаангийн бунхан музей тий. Яг одоо нэг ерөнхийлөгчдийн ордог эсвэл нэг хүндгэлтэй хүмүүсийн ордог хаалгаар нь оруулаад тэгүн гоо энэ бол манай тэр бидэрт үйлчилж байгаа хүмүүс хэлж байгаа байхгүй. Энэ бол манай хамгийн царайлаг бас хамгийн яриалаг хөтлөгч гэж байгаа. Нэг эмгтэй томжиж байгаа байхгүй. Энэ бас нэг юу юм шиг байгаа юм. Ус орноос сурчлахтаа бас айгүй хэрэглэг тактик юм шиг байлээ л дээ. За тэгээд тэр хүн нь болохоор бид нар ингээ маш сайн тайлбарлаж өгвөл би ч өстө маш сайн бичээд яваадсан байгаа байхгүй. За тэгээд энэс гадна ер нь бол энэ өөр айгүй гайхалтай. За тэгэхээр хоёулаа бүр эхнээс нь яваад үзье. 1974 оны яг хаврын 1 дулаахан өдөр Хятадын одоо яг тэр Сиан хотын захад орших Сиан тосгоны тариачин Ян Жифа гэдэг энэ хүн хуршүүдийнхаа хамт Ли Шан буюу Ли уулын бэлд худаг гаргахаар газар ухсан байгаа байхгүй. За тэрний юу гэсэн үг вэ гэхээр энэ бол ган ганчхаас болоод хуурайшчихсан байсан. Тийм учраас нөгөө хөрсөө одоо услахын тулд тий ингээд газар ухаж зүтгэсээр байгаад ямар тач ингээд доошо ухаад ах юм бол одоо ус гарах гээд байна тий. За ингээд цохин зүтгэсээр байгаа 5 метрийн гүнд яг тулах үед нь Ян усны ундраганд бус харин яг 2000 жилийн турш газар доор нойрсож байсан нууц төрсөн байна. За хурцнийх нь үзүүрт нь ямар нэгэн хатуу зүйл тэглэхэд тариачин түүнийг шавраас татан гаргаад хартал нэг л сонин зүйлсэн. Тэрний юу гэхээр яг урдаас нь амьд юм шиг урдаас ширтэж сууж байгаа шавар хүний нүүрний дүрсээсэн байгаа байхгүй. Толгой байсан гэсэн үг. За тэгээ газар доороос шавар толгой олсон тариачин ихэндээ гайхаж балмагдаад дараа нь одоо ингэ сэжиглэж айсан ч шавар толгой хүрэл сумын зэвнүүдийг хамтд нь ачаад орон нутгийн музей рүү зарсан байна. За музейн ажилтнууд олдруудыг хараад уулга алдаж улмаар уг газарт археологийн томоохон баг ирж маллахыг эхлүүлсэн байдаг. Бодоод үзтээ. Хэрвээ яг тэр үед нутаг усанд нь ган гачиг нүрлээгүй болвол тариачин ир худаг гаргахаар шулуудаад газар ухаагүй болвол эсвэл худгийн нүх яг 5 м доошоо ухаж одоо доошоо болоогүй бол тариачны хурц шавар баримлалд тулаагүй бол гих мэтлэнгээр бүр ингээд ийм зүйлүүд болоогүйсэн бол бүр адаглаад тэдгээр ард түмэн яг тэр гаргаж ирж байгаа тэр хүмүүс тэд нар одоо яг жоохон муухагаар хэлэхэд Египтийн иргэд бол шууд нөгөө хашаа машанаас нь одоо ингээд эртний олдрууд олддог гэж байгаа байхгүй. Хэрвээ олдох юм бол газ нөгөө нэг эртний дэл авдаг хүндээ ичээ зарчдсан билээ л дээ. Тэгсэн бол За ингэсэн бол нөгөө худалдаа одоо юу юм одоо нууц судалдаа гэсэн үг шүү дээ тий. За иймэрхүү зүйл хийсэн бол гих мэтлэнгээр маш олон сорилтын цаана Хятадын анхны эзэн хаан тий Цэншин хаандагийн хойд насанд нь хамгаалахаар тушаал авсан зогссон бүгд өөр өөр царай төрхтэй 8000 гаруй дайчин сүрлэг морьт хөрөлт хэрэгнээс бүрдсэн агуу гэж шавар айрам 2000 жилийн дараа ил болохгүй байхсан байгаа байхгүй. За энэ юу гэсэн үг вэ гэхээр 2007 оны тооцоогоор яг уг олдуурын малтлахын тий 3 гол цооногт нь 8000 гаруй цэрэг 520 морь бүхий 130 байлдааны тэрэг мөн 150 морь цэрэг байгаагийн дийлэх нь яг олдсон байршилдаа хадгалагдаж байгаа байхгүй. Тэ. За сонирхолтой нь одоо Сианы нутаг дэвсгэрээс олон зууны туршид болвол шавар дүрсүүдийн хилтэрхий, дээврийн ваар, тоосго, чулуун хааны үлдэгдэл зэрэг цэн улсын үед хамаарх эд зүйлс үе олддог байсан ч хинч түүнийг анзаарч нухацтай судлаагүй байсан байдаг. Гэхдээ яг л өөдөөс нь ширтэж буй мэд харцны хүртэл тод шавар толгойг газар доороос олно гэдэг бол өдөр болгон тохиолдод байдаг зүйл бол биш байгаа байхгүй тийм учраас энэ яг одоо энэ доор юу байгаа вэ гэдэг нууцлаг ийм зүйлүүд гарч ирж байгаа. За ингэж л хүндрэлтний түүхэнд яг урд өмнө хизээч олдож байгаагүй хамгийн том шавар баримлын цогцлбор дэлхийд дахинд ил болсон. Үүний дараа уг түүхэн дурсгалт газрыг хамгаалж олон нийтэд таниулах зорилгоор маллахын талбайг бүхэлд нь хамарсан асар том музейн цогцлборыг босгосон түүний дотор хамгийн том хэмжээтэй гол цооногийг бүрэн хамгаалсан дээвэр бүхий нүсэр байгууламж барьж энийг баг археологийн маллага явж байгаа мөртлөө ил музей болгоод ингээ харуулчихсан байдаг. За хоёулаа хамтран ажиллаж танилцуулъя. За тэгээ. Яг тэр байрлалд нь ингээд шууд одоо маллага үргэлжилж байгаа гэсэн үг байхгүй. Тэр өсөр том байгууламж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Отревинтэй чөлөөтэй амьсгалын өрөөтэй манай Отревин дэмж ажиллаж байна. За тэгэхээр энэ нөгөө хамрын битүүрлийг 12 цагийн турш арилгадаг Отревиний удаа үргэлжлэх үйлчилгээнд таны 5 тухтай байдлыг хангаж байгаа чөлөөтэй амьсгалуулж байгаамаа. Тэгэхээр ер нь одоо хамрын тусаагаар хэрэгэлдэг хүмүүс маань ойр ойрхон хэрэглэх, за тэрнээсээ олж харшлах, за хойр аших, иймэрхүү одоо шинж тэмдэг ч юм уу зөвөрүүд байгаад байдаг бол Отревин маань өөрөө чигшүүлэгчийн найрлагатай болохоор хорсох, хойр аших тийм шинж тэмдэг илэрхгүй. Дээрээс нь та нэг хэрэглээд 12 цаг байх учраас өдөрт та 1-2 удаа л хэрэглэхэд болох юм шүү.
Мэдээж одоо тунг тохируулан хэрэглэх хориотой байгаа. Эмчийн заавраар ямар нэг одоо ийм эмийн бэлтгэлийг хэрэглэх нь зөв юм шүү. Тэгээ амьсгалын замын судснуудыг агшаагаад бит төрлийг багасгах жаа. За бүх эмийн сангуудаар худалдаалагдж байгаа дэлгэрэнгүй мэдээллийг 9988 1950-с утасны дугаараас лавлж болно. Нэвтрүүлэг дэмжиж ажиллаж байгаа Атревиндэ баярлалаа. За баярлалаа. За тэгээ яг ингээ очиод үзсэн хүний сэтгэлийг ингээ хэлэхэд байна шүү дээ тий. Энд ингээ яг малтж байгаа хүмүүс нь одоо бид ингээ харахаар ингээ зүгээр шавар хөрөнгө ингээ өнгөтэй байгаад дээ шүү дээ. Яг тухайн үеийн малтлагын ингээ бичлэгийн ингээ малтлагын ингээ харахад бол малтаал ингээ гаргаж иж явах тэр хүний ингээ өнгөөр нь будчихсан. Тэгээ яг ингээ нүүр царай тий бүх юмыг ингээ яг тод уруулын хүртэл улаан гэдэг ч юм уу тий. Хувц хонорынх нь өнгө ингээ тодоор ялгаад будчихсан байгаа байхгүй. Тэгээ энэ нь ерөөсөө л хэдхэн секундэд дотор алга болчихсон. Тий мэдээж нар нь гэл тий уралд орол байхгүй болчдаг. За тийм учраас энийг бол тий дараагийн одоо ингээ шинжлэх ухаан технологи хөгжөлтэй бас ингээ хамгаалж байлгах гэдэг гэсэн тайлбаруудыг хийж байгаа юм. За үүнээс гадна тэнд бол тэр хүмүүсийн байгаа байдал тий нүүр төрх нь давтагдахгүй. Тэр 8000 хүний дүр төрх давтагдахгүй. За үүнээс гадна бас үсний зэсэлтүүд байна. За тэр үсний зэсэлтүүд нь бол хэдэн зуун янзын үсний зэсэлт. Тэр үсийг чинь одоо бид ч одоо нэг хоёр янзын шүлжилт, нэг хоёр салаа шүлжих, нэг салаа шүлжих, загсан шүлжилтүүдтэй иймэрхүү шүлжилтүүд л мэддэг байсан ч тэр бол хэдэн зуун янзын шүлжилт. Үсийг ямар амар шүлждэг юм бэ гэдэг юмыг харж болж байгаа байхгүй. За тэгэхээр яг энэ бол юу гэсэн үг вэ гэхээр эдгээр шавар баримтууд бол цэргийн цол хэрэгэм, зэрэг зэндаанаас хамаарат өндрийн хэмжээ нь өөр өөр. Бөгөөд хамгийн өндөр нь жанжид. Мөн жанжид дайчдаас гадна дотроосоо ингээ байлдааны тэрэг цэргийн актигч багтаасан энэ цогцлборыг өөр хэсгээс түшмэд, нуграачд, бөхчүүд, хөгжимчд зэрэг тэр үеийн ордны амьдралыг илтгэх өөр олон төрлийн шавар баримлууд бас илрэн олдсон байдаг. За тэгэхээр их гүрний анхны эзэн хааны дараа төрөлд нь хамгаалах шавар айрам газар дор үргэлжлэх асар том одоо ийм өхсний хотын нэгэн хэсэг болж байж таарж байгаа байхгүй. Саяны миний хэлэх гээд байгаа тэр 3 сувг гээд байгаа чинь ер нь тэр Цэншин хаандгийн нийт бунхан гээд байгаа зүйлийг чинь зүгээр нэг 3 сувг гэсэн үг. Тэгэхээр хааны бунхан өөрөө ямар том талбайтай вэ гэдэг нь болохоор орчин үеийн газрын гүнд нэвтрэх радарын болон хөрсний дээжний судалгаагаар энэхүү бунханы нийт талбай нь ойролцоогоор 98 хавтгай дөрвөлжин км газар нутгийг хамардаг болохыг тогтоосон байна. За Өхөксдийн энэ хотыг эзэн хааны амьд ах үед оршин сууж байсан орд харш, ордны цогцлборын газар доорох бичил хувилбар болгож хийсэн байгаа байхгүй. За ингэхдээ Лив уулын бэлд орших толгодын тойруулан дааман хаалга бүхий 2 давхар зузаан шавар хаан босгоод түүний дотор хананд нь мөнхөд үйлчлэх албан байгууллага, танхим, морины зүчээ, бусад барилга байгууламжаас гадна эзэн хааны цэцэрлэгт хүрээлэнд хүртэл цогцлоосон байдаг. Тэдний дунд алдарч шавар дайчдыг эзэн хааны гол бунханы толгодоос зүүн зүгт харуулan зогссон хамгаалж буй хэлбэрээр байршуулсан. За 2000 гаруй жилийн хугацаанд шавар дайчдын тэр 5 м хүртэлх зузаан гэх хөрс ингээд бүрхсэн байна шүү дээ. Гэхдээ энэ бол мэдээж тэрийг булж орхиж байгаа. Тэрний дараа ингэж нэг хөрс нэмэгдэж байгаа гэсэн бас давхар ойлгох хэрэгтэй тий. За тэгээ Лишан буюу Лив уулын бунхан толгодын ойролцоо маллах хийх явцад бол 18-аас 19-р зууны үеийн хид хідэн буш олдсон бөгөөд энэ нь тухайн үед газар ухаж байсан хүмүүс шавар цэргүүдийн хилтерхийг олж байсан ч ямар ч үн цэнэгүй зүйл хэмээн үзэж буцааж хөрсөөр болохтой хамт хаяж байсныг илтгэж байгаа гэж байгаа байхгүй нөгөө хүмүүсийг нь. За эзэн хааны гол бунхан ойролцоогоор бол 100 харьцан 75 м-ийн хэмжээтэй агаараас бүрэн тусгаарлаж лацадсан орон зай шиг харагддагч өнөөдрийг хүртэл түүнийг нээж малтаагүй хэвээр байгаа. Яг хааныхан гол бунхны гэсэн. Яг үү. За үүний гол шалтгаан нь бол түүхийн ховор олдруудыг өнөөгийн технологиор бүрэн бүтэн хадгалж үлдэж чадахгүй гэж одоо үзэж байгаатай холбоотой гэж байгаа байхгүй. За бид нар одоо ингэ яриад байгаа шүү дээ. Хятад бол одоо археологийн салбар ер нь бүх салбар нь нэлээд сайн хөгжчихсөн. Ялангуяа археологийн салбарт бол бүх цаг үеийнхаа бүх хаадуудыг олчихсон мөртлөө Монголын хаадуудыг бас олоогүй байна гэдэг. Тэр юуан улстай холбоотой шүү дээ. За ингэж хөгжсөн мөртлөө яг тэр хааныхаа бунханг бол Цэншин хаандынхаа бунханг бол маллаг руу орох болоогүй гэдэг. Яг тухайн үед би өөрөө нөгөө явж үзчихсэн хүний хувьд нөгөө нэг хөтлөгч тайлбарлагчаас асууж байгаа шүү дээ. Хизээ яг малтах юм бэ гэсэн чинь яг энэ талаар бол маш олон яриануд байдаг. Ер нь бол дунджаар бодож бүх хүмүүсийн эрдэмтдийн одоо ингээ улс орны шийдвэрүүд ингээ дунджаар бодоод үзэх юм бол хааны бунханыг 100 жилийн дараа малтаж магадгүй гэж байгаа. Тэгэхээр ийм том нүсэр байгууламж гэсэн үг байхгүй. За тэгээд тухайлбал яг урд нь бол шавар цэргүүдийг ухаж гаргах үед нь бол зарим барилгын одоо гадаргуу дээр байсан будаг өнгө нь агаарт гарч ирмэгцээ шууд хууларч бүдгэрч эхэлсэн гэд түрүү ярьсан шүү дээ. За тэгэх юм бол энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ будгийг хамгаалж байсан энэ лакан давхарга нь одоо шианы хуурай агаарт ил гарснаас хойшоо ердөө 15 секундын дотор хуйларч өрчийдэг гэж. За ингээ өрчийдэг 4 минутын дараа гэхэд бүрэн мөсөн хохорч ундаг.
Тэгэхээр тэрийг 4 минут л одоо 15 секунд нийлээ бүтэн харж чадна. Тэгээ 4 минутын дараа гэхэд юуч байхгүй болно гэсэн үг байхгүй. За энэ гэж батлагдсан тул түүхэн өвийг хамгаалах үүднээс эзэн хааны төв булшийг те одоогор хүндэхгүй байхаар шийдсэн байгаа. За тэгэхээр бидний одоо нэг гайхуулаад дэлхий дахинд гайхуулаад байгаа. Дэлхий дахинд хэдэн сая жуулч жил болгон очиж үздэг тий. Очоод бид нар өөрсдөө бүгдээрээ гайхдаг. Тэр олон шавар цэргүүд болвол эзэн хааны бунхны зүгээр нэг хэсэг гэд ойлгоод үзэхээр бид нар чинь тэднийг чинь гээ бодож исэн чинь нөгөөх нь зүгээр жохоо юм байсан байж тарах гэдэг байгаа тий. За шавар цэргүүдийн маллахын талбай болон тэдгээрийг хадгалж буй музейн цогцлборын бүтэц зохион байгуулалтыг авч үзэх юм бол өнөө хүртэл эзэн хааны бунхан толгодоос зүүн зүгт 1500 метрийн зайтай. 1 км 500 юуны цаатал зайд байдаг гэсэн үг байхгүй хааны бунханаас. Зайд газрын хөрснөөс доошо 7 метрийн гүнд орших үндсэн дөрвөн том маллахын цооногийг ингээ илрүүлсэн байдаг. За эдгээр цооногдох дайчдыг цэн улсад тэ дагаар орсон дорн зүгийн мужуудаас ирэх аюулаас хамгаалах мэд яг тэр зүг рүү харуулan жагсааж байрлуулсан байгаа даа. Тэгээд одоо хоёулаа зөвхөн хааны бунхны талаар зингэр төсөлж гинөө. За төсөл яар да. Би болохоор мэдээж одоо энэ нэр хүндтэй те эн чинь нөгөө яг цагаан ирмийн үед нөгөө 7 ингээс алдсан байж байхад энийг нэгтгэсэн тэрнээс биш яг цагаан ирэн баригдсан хаадууд бол ингээ үе үе дамжаад явж байгаа хэрнээ ягаад цэншүү хондыг гэж ярьдгүү гэхээр ингээл нэгтгэж нийлүүлж залгасан л хүн юм байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр ийм нэр хүндтэй хааныхаа булшиг одоо хүртэл тэр амар хөгжингүү улсаар нээхгүй байна гэдэг чинь үнэхээр хайрлаж байгаа. Ягаад гэвэл нөгөө энэ цэргүүдийн өнгө хүртэл те магадгүй хааныхаа одоо тэр булшиг бунхныг бол ингээ зургийг л авч амжих гэдэг шин. Тэгэхээр нээхгүй байгаа юм бэ. Тэнд юу байгаа бол энэ их одоо өхлөөс айсан үрд амьдрахыг хүссэн хүн юутайгаа байгаа бол гэж бүр айгу бодогдож байна. Тэгээ би бас нөгөө яг тухайн үед чинь бас нэг 13 он шүү дээ 13 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Тэгээд нөгөө хөтлөгчөөс асууж байгаа хөө хөтчөөсөө хүү юу гэсэн үг юм бэ? Би одоо хааны бунханг үзгээд ирсэн гэсэн чинь магадгүй та одоо ингээд 5 жилийн дараа ахиж иж үзэхэд бид нар энэ малцсан хэдэн шавар цэргүүд байгаа шүү дээ. Тэрнийхээ энэ хэмжээнд хүрсэн байна гэж байгаа байхгүй юу? Оо бас сонирхол татаад байгаа юм шүү бүр. Энэ хүртэл хүрсэн байна. Тэгээд та 10 жилийн дараа ирэхэд ингэж ирнэ. Тэгээд би одоо ч очиж үзмээр байгаа байхгүй юу? Яг үнэнгээ хэлэх. Тийм байгаас тэд ажиллаа сайн хийсэн байна тий. Тэд ажиллаа сайн хийсэн байгаас тий. Яг тэрнтэй адилхан. Тэгээ ер нь бол саяны ингээ бодоод байхад бол яг тэр Цэншүү хаандагийн бунхан бол ингээл нэг бас улс орных нь өөрийнх нь тий эдийн засгийн хувьд бас том асар том нөлөө үзүүлээд байгаа байхгүй. За тэгээ одоо хоёлаа нөгөө нэг цооногуд байгаа шүү дээ. 4 цооног байгаа гэдэг. За тэрний одоо хамгийн ихнийх нь бол 1-р цооног 230 м урт 62 м өргөн хэмжээтэй бөгөөд дотор нь 3000 гаруй шавар дүрс бүхий гол айран бий. За энэ нь хоорондоо зэрэгэлдээ орших 11 хонглоос бүрдэх ба тэдгээрийн ихэнх нь 3 м-ээс илүү өргөнтэй шалаар нь жижиг тоосох зэрэгцүүлэн үрж дээрээс нь бүдүүн дүнз тулгуур багнаар дэмжсэн модон таазаар хуйцсан байдаг нь тухайн үеийн язгууртнуудын булш бунхан болон ордны хонголтой туйлын төстэй бүтцтэй байсан. За түүнчлэн уг модон таазыг ус чийгээс хамгаалах зорилгоор зэгсэн дэвсгэртэй болон шавар давхаргаар бүрж улмаар тэдгээрээс нь хөрсөөр нь хучин орчин тойрны газрын түвшнээс 2-3 м өндөр товоолгон бүтээсэн байдаг. За бусад цооногуудын хувьд бол 2-дугаар цооногт бол норч цэрэг, явган цэргийн ангиуд болон тэргүүнд нь байрлах бөгөөд энэ нь бол цэргийн гол хамгаалтын хүчийг илэрхийлдэг бол 3-дугаар цооног нь жанжид болон байлдааны тэрэг бүхий цэргийн төв штаб, командлын байр байсан бөгөөд 4-дугаар цооног нь дотроо ямар ч олдворгүй хоосон байдаг нь барилгын ажил гүйцэтгэгчид түүнийг дуусгалгүй орхисон гэж үзэж байгаа байхгүй. За энэ дээр хоёул ахаал нэг зүйл ярих хэрэгтэй. Энэ юу гэхээр Цэншүү хаанды бол яг зарим судлаачид шууд ярьдаг 13 наснда хаан ширээн суусан гэсэн шүү дээ. Тэгээ хаан ширээн суусан цагаас хойш ер нь төд бодлого үйл ерөөс хойд насныхаа бунханг бариулж эхэлсэн гэж байгаа байхгүй. Тэгээ энэ Цэншүү хаандагийн эзэнт гүрэн бас нэглэн хэцүү байдалд орж мөхж байгаа шүү дээ тий. За яг нөгөө хуу гэдэг нөгөө хүүн ингээд юу яаж байгаа тий. Хуухай. За энэ хүүхэд нь одоо нэг хаан ширээн суугаад нөгөө нэг сайдтай ирэх мэдлээ алдаал тэгэл нэг төрийн эргэлт болоод ингээл мөхж байгаа л да улс нь бол хуу гэдэг мэрэгт бooгаад байдаг. Тэгээ улс нь тэгж мөхж байгаа л да. Гэхдээ гол шалтгаан нь бас цэн гүрний мөх болсон гол шалтгаан нь бол улс орны эдийн засагт бүр ингээд ачаал авах үс том төслүүдийг хийчихсэн байгаа байхгүй юу? Цагаан харим. Одоо энэ одоо бунхан. Тэгээ энэ бүх улсынхаа эдийн засгийнхаа баг 3/1-ийг энэ том одоо ингээд төсөл гэх юм уу да тий одоо төсөл хэрэгтэй. Тий. Ийм бүтээн байгуулалтанд хийчихсэн. Тэгээ энэ бүтээн байгуулалт нь улс орныг цагаан харим нь одоо нүүдэлчдээс хамгаалсан уугүй юу гэдэг нь бас нэг асуудалтай. За энэ бунхан өөрөө бас тий яг ард иргэдэд хэр өргөөжтэй амьдралтай юм байсан бэ гэдэг нь бас нэг бодгож үзмээр юм байгаа байхгүй тий. За ингээд эдийн засгийн хувьд бол хамгийн том хямралд орсон нэг үйл явдал бас босон гэдгийг бас хэлэх ёстой.
За тэгээд сонирхолтой нь бас 1 болон 2 дугаар цооногийн зарим одоо шавар дурсууд дээр те галын хөлдөлний уул мөр үлдснээс гадна таазны шатсан гойлонгуудын үлдэгдэл олдсон бөгөөд эдгээр баримтууд нь хаан ширээний төлөө тэмцэгчдийн үйлцэн дээрэм тонвол түүний дараа тавьсан гал төмрийг гэрчлэх баримт болж үлдсэн гэж үздэг. Түүгээр зогсохгүй уг гадны галын улмаас тааз нурж доор нь байсан шавар дайчдыг дарж сүйдэлсэн тул өдгөө мүзэд байгаа баримлуудыг тэнд байгаа жижигхэн хэсгүүдийг одоо археологчид ингээд сэргээн засварлаж байгаа гэдгийг бас хэлж байгаа. За үүнээс гадна уг үхсдийг хотын нэг хэсэг буюу бунхан толгодыг тойрсон хэрмийн дотор болон гадна талын бусад цооногуудыг мөн олон малтсан бөгөөд тэдгээрээс хөрлөөр цутгасан сүйх тэрэгнүүд чулуун хуйг дуулга морьт болон ховор ан амьтад ажилчдын оршуулга тэр байтугай газар доорх цэцэрлэгт хүрээлэнд байгуулсан хөрлөн тоог руу нугасны дүрсүүд хүртэл маш олон тоогоор гарчдаг. Цэвэр хөрлөөр хийчихсэн тоог руу нугас гэл ингээ янз янзын амьтад зөө айгуу гоё ингээ том томоороо байж идэг. Тэнд байсан харин сүйх тэрэг нь болохоор ийм жоохон макет маягийн жижигхэн байсан. Яг ингээд ориг олдуруудад. Тэгээд тэр ориг олдурууд нь ингээд хагарсан ботарсан байгаа даа ш тэрийг ингээд эвлүүлсээр байгаа бүгдийг ингээд нэг нэгэнд нь эвлүүлсэн байгаа байхгүй. Тэгээ миний одоо хамгийн гол сонирхож байсан зүйл нь болохоор тэр Цэнгүрний үеийн Цэншив хаан деген бунханаас олдсон сүйх тэрэгнүүд байсан. Хоёр ч сүйх тэрэг олдсон байсан. За энийг би нөгөө Хүннүгийн үеийн сүйх тэрэгтэй харьцуулж үзэх гээд тэг Хүннү хан улсын үеийн сүйх тэрэгтэй харьцуулж үзэх гээд энэ шиг явсан гол зорилго маань тэрээс аахгүй. Тэгээд үдсэн чи ер нь бол Хүннү тэрэг шаал өөр одоо ингээд харьцангуй том байна уу Хүннү тэрэг нь? Хүннү тэрэг нэгдүгээр том, хоёрдугаарт одоо бүх бат гэдгээр арай илүү. За энэ бол нөгөө нэг хааны бунхан гэдэг утгаараа дандаа юм макет, загвар. Тэгээ Хүннүгийнх болохоор бодит. Тэг ихэнх бодит. Нэр макет уу? Тэр макет те. Жижигхэн макетууд байсан. Гэхдээ яг нөгөө нэгийг харьцан 50 хэмжээтэй гэдэг ч юм уу. Харин тэр шавар цэргүүд бол нэгийг харьцан нэг хэмжээтэй. Том. Ер нь бол нэг жоохон биерхүү гэсэн. За ингээд юу яаж байгаа? Үүнээс гадна тэр Үхсдийн хотын нэг хэсэг буюу бунхан толгодыг тойрсон хэрмийн дотор ер нь бол маш олон цооногууд ингээ байж байгаа байхгүй. За энэ цооногууд дотор одоо ингээд өөр одоо ингээд юмнууд ингээд маш их байдаг гэж байгаа. За эдгээр дотор бол юу гэсэн үг вэ гэхээр багц зэвсгүүд бас маш их байгаад идэг. Тэгээ багц зэвсгүүд буюу яг тухайн үеийн байлдааны зэвсгүүд гэсэн үг байхгүй. За тэгээ шавар дайчдын төрөл зүйл гадаа төрөх байдлыг нь бол авч үзэх юм бол эдгээр баримлууд нь бол 1 м 75 см-ээс 2 м хүртэл өндөртэй. За тэгээд хүний бодит биеийн хэмжээтэй адилхан гэж байгаа байхгүй. За тэгээд түрүүнд дурдсанчлан жанжид нь бол жирийн цэргүүдээс илүү өндөр байхаас гадна тэдний өмсгөл, хувцас, үсний засалт нь цэргийн одоо цол хэрэгэм зэрэг зиндааг нь илтгэж байгаа. За мөн дайчин бүрийн нүүр царайг өөр хооронд огт давхцахгүйгээр өрмөц байдлаар урлсан гэж байгаа байхгүй. За судлаачид цэргүүдийн нүүрний хэлбэрийг бол ер нь бол үндсэн 10 хэв шинжид ингэж ухаан авч үзсэн байгаа. Улмаар хүн бүрийн одоо ингээд атомын бүтцийг наривчлан одоо ингэж хөгжүүлсэн гэж байгаа юм. Анатомиг гэсэн үг тийм. За энэ бол ямар арга хэрэгжилж ийнө гэхээр ерөнхийдөө нэг юм 10 хэвэнд ингээ хүний толгой цутгачж байгаа юм. За цутгаад ингээ ерөнхийдөө нэг хүний төрх гараад ирж байгаа ш дундаж нэг одоо ингээд хятад төрхтэй хүн гэдэг ч юм уу тийм. За ингээ тэрэнгуут нь тэрний дараа тэрэн дээр нь одоо ингээ шавраар будаж одоо ингээ өөрийнх нь тухайн одоо тэнд яг ордонд яг ямар цэрэг байсан тэр цэрэгийг хажууд нь зогсоож байгаа л баг ингээ зурцсан маягийн болгоч таарж байгаа байхгүй. Тийм. За эдгээр шавар дөрүүдийг бол тэг ерөнхийд нь бол хуйгт явган цэрэг, хуйггүй явган цэрэг, тусгай малгай бүхий морьт цэрэг, илүү зузаан хуйг хамгаалтаа тэрэгний жолооч, жад барьсан байлдааны тэрэгний цэргүүд, хуйг дуулга өмссөн суугаа сур харваачд, хуйггүй босоо харваачд, түүнчлэн жанжид болон дунд нь одоо ингээд доод тушаалын офицерууд одоо цэргийн тушаалтнууд те хэмээн ангиж болж байгаа юм. Гэхдээ нэгэн зэрэг зиндааны цэргүүдийн хувцалтанд одоо ингээд шилбэний хамгаалт зүүсэн эсэх, өмдний урт болон зузаан нь хуйгны хэлбэр хэмжээ зэрэг нь тэдний гүйцэтгэх үүрэг жагсаалын байрлалаас хамаарат маш олон янзын хувилбартай байгаагаас гадна дайчдын дунд шавраар урлсан цэргийн актууд ч бас байгаад идэг гэж байгаа байхгүй. Эдгээр баримтуудыг бол анх ингээ бүтээхдээ бол үнэт чулууг нунтаглаж гаргаж авсан эрдэс бодисууд тухайлбал өндөр хэмт шатаасан ясны нунтаг, төмрийн оксидесийн одоо пигмент, хувирч тунсан хувь малахит, азурит, модны нүүрс, зис одоо силикат гэдэг өнгөдөө ийм холилдсон хятад шил, ягаан гэх мэт ингээд ойр орчмын модноос гаргаж авсан байж магадгүй давирхаан бор болон ягаан цайвар нийл зэрэг одоо олон төрлийн тансаг өнгөөр будсан байсан. За харамсалтай нь одоо Цэншив хаандагийн яг ингээд нутгийн хуурай уур амьсгалд яг тэр одоо нутгийн гэсэн үг бүс нутгийн ингээ хуурай уур амьсгалд олдруудыг гаргаж хүрээлэн байгаа чийгтэй хөрсийг нь холдуулах үед мөнөөх гоёмсог буудгийн давхарх нь ердөө хэдхэн минутын дотор халуу болчиход байдаг. Гэхдээ
Үгүй тэгтээ ямар гоёрлоо вэ? Дээрээс нь нөгөө энэ 10 төрлийн ерөнхийн нэг 10 төрлийн царай байна гэд баримжааллаа гэхэд тэр нас альбом тушаал хийж байгаа гүйцэтгэж байгаа үүргээсээ хамаарат үнэхээр нарийн орлсон юм байна. Харин тэ. За тэгээ одоо яг ингээ айрмын тайштаас гадна бол 1999 онд тэ К одоо ингээд 9901 тоот цооногоос гэж байгаа байхгүй. Акробатчт буюу нуграачт хэмээн нэрлэгдсэн хид хідэн шавар баримл олдсон нь хүний биеийн анатомийн бүтцийг маш өндөр түвшинд ойлгож тэ уралсан бүтээдэд байсан. За 10 гаруй хүн ширхэг олдсон эдгээр баримл нь ордны бүжигчд нуграачд байсан гэж судлаачид таамагдаг гэж байгаа. За эдгээр нуграач зөвхөн дотор өмдтэй биеийн бусад хэсгээр нүцгэн тиймээс цэргүүдээс илүү амьд хөдөлгөөнтэй харагддаг. Бүр булчингийн зангилаа ясны үе холбоосыг маш ингээд динамик байдлаар гаргаж зарим нь туранхай тэ зарим нь бол асар нүсэр том биетэйгээр ямар нэгэн хөдөлгөөн дохио зангаа хийж байгааг илэрхийлж дүрслэлсэн байгаа. За эдгээр баримлыг гайхалтай бодит хэв маяг дахин давтагдчихгүй хувь шинжтэй чанар нь тэдний одоо урлагийн хэв маягийг гадны нөлөө байсан эсэх тухай маргааныг анх олцсон цагаасаа эхлэн судлаачдын дунд ингээд дэгдэж эхэлсэн. 20 дугаар зууны урлаг судлаач Германы одоо Хафнер 1986 онд Чин улсын үеийн одоо жирийн одоо баримтлуудтай харьцуулахад бараг л амьд мэт нарийн хийцтэй байгааг нь онцолж үүнийг эллинист буюу эртний грекийн соёлтой холбогдсон байдаг. За 1998-аас 2006 оны хооронд маллахын багийн ахлагчаар ажиллаж исэн, археологчоор ажиллаж исэн Дуан Цефо гэдэг хүн энэхүү бодит загвартай хамгийн ойр төхөж очих олдвор бол нийтийн тооллын өмнөх 1-р зууны үеийн Төв Азийн Хилчиан баримл байна гэж байгаа байхгүй. За ингэж тэмдэглэсэн байгаа. За харин музейн ахлах археологч Ли Шивжэн гэдэг энэ хүн бол ер нь бол гадны соёл байх боломжтой гэж хүлээн зөвшөөрсөн байгаа байхгүй. За эндээс олсон шавар цэргүүд, акробатчид болон хүрэл баримлууд нь эртний грекийн уран баримл урлагийн санаанаас сэдвэлсэн байж магадгүй гэж үзсэн байдаг. Гэхдээ л эцсийн дүндээ тэдгэрийг хятад даргачууд өөрсдөө бие даан уралсан хэмээн онцолсон байдаг гэж байгаа. Одоо за шавар дайчдыг хэрхэн бүтээсэн технологиг авч үзэх юм бол эдгээр нүсэр баримлуудыг төрийн мэдлийн одоо урлангуудад албадан дайчлагдсан ажилчид болон нутгийн уран даргачууд тухайн газрын шавар материалыг ашиглан үйлдвэрлэдэг байсан бөгөөд дайчдын толгой, гар, хөл, их биеийг нь тусад нь хэвээр нь цутгаж дараа нь зуурамгаар нааж бэхжүүлдэг байсан гэсэн үг. Жишээ нь одоо юу гэсэн үг гэхээр толгойг нэг тусад нь хэвлээд шатаагаад бэлэн болгож байгаа. Биеийг нь бас тусад нь шатаагаад болгож байгаа, хөлийг нь бас тусад нь шатаагаад бэлэн болгож байгаа байхгүй. Эдгээр нь хоорондоо нэг бултрон угсарж байгаа юм шиг ингээд лего тоглоом угсарж байгаа юм шиг угсардаг гэсэн үг байхгүй. Тусдаа ингээд салцсан толгой ингээд харах юм бол яг нэг углууртай хэсэг нь ингээд байж идэг. Тэгэхээр ингээд углуурлаж ордог гэсэн үг байхгүй. Тэгээ нийт ингээд харах юм бол бүтнээрээ ингээд нэг шавар дайч харагдаад байдаг. Гэхдээ энийг одоо хид хідэн хэсгээр нь салгаж анх хийгээд тэгээ угсарсныхаа ингээд нэг шавраар одоо ингээд ямар бүрээд өнгөлөөд гэх юм уу залгаагийн дараад. Яг үнэн залгаагийн дараад. За тэгээ яг ингэхдээ бол тэр нүүр царайгийн сая нэг хэлсэн чинь 10 орчим үндсэн хийвийг нь ашиглаад угсарсныхан дараа дээрээс нь нэмэлт шавар нааж хүн бүрийн нүүрний хэлбэр төрхийг өөр дахин давтагдчихгүйгээр уралдаг байсан байна. За ингэж урлахын тулд бол тухайн тэр ордонд байсан гэдэг ч юм уу тухайн үеийн тэр цэргүүдийг бүгдийг зогсоож байгаад хажууд нь уралсан байсан болов уу гэдэг нэг таамаг гараад байгаа байхгүй. За тэгээ дайчдын хөлийг тухайн үед бол шавар усны хоолоо үйлдвэрлэдэг байсан технологиор хийсэн гэж үзэж байгаа. За энэ нь бол баримтыг бүхэлд нь нэг цул байдлаар хийж шатаахаас илүүтэйгээр тодорхой хэсгүүдийг нь тусад нь дамжлагын системээр үйлдвэрлээд шатаасныхан дараа угсардаг байсныг илэрлэж гэж байгаа. За эзэнт гүрний хатуу хяналт дор чанарыг баталгаажуулахын тулд урлан бүр өөрсдийн бүтээсэн зүйл дээр нэрээс хийх үүрэгтэй байсан нь орчин үеийн түүхчдэд ямар урлангууд энэхүү нүсэр ажилд дайчлагдсан ажиллаж байсныг олж тогтооход тус болсон гэж байгаа. За Үхсдийн хотын ажилчдын масс оршуулгын хувьд 2003 онд Малтан илрүүлсэн нэгэн булчнаас 121 хүний арга яс олдсон нь уг цогцлборыг барьж байсан ажилчдын байсан баг. За эдгээр одоо иргэд бол голдуу 15-аас 40 насны дундаж өндөр нь бол метр 70 см орчим хүмүүс байсан гэж байна. За тэгээ тухайн үеийн маллагын багийн ахлагчтай Дуан Цембогийн тэмдэглэснээр бол 19 арга яс ухаж гарган ДНХ-гийн шинжилгээ хийж тэр үеийн хятадын 33 иргэнтэй харьцуулахад уг бүтээн байгуулалтанд ажиллаж байсан ажилчид нь маш олон үндэстэн угсаатны холимог. Тэр дундаа хятадын хан үндэстэн болон бусад цөөнх угсаатнуудаас бүрдэж байсан бөгөөд ялангуяа өмнөд нутгийн хүмүүс маш их байсан гэж байна. Хятадын өмнөд нутгийн хүмүүс. За хоёул хамтран ажиллаж танилцуулах. За тийм. Энэ нөгөө айгүй их хүний зохицолтно гэдэг нь тэр нууцаа хадгалахын тулд бас юм бүтээн байгуулалтад оролцож исэн хүмүүсийн тэнд нь ингээд шууд үгүй хийх боломжтой юу?
кинон дээр л тийм зазгалсан. Тэр ийм юм байгаамаа. Тэр байх боломж зөндөө байгаа. Тэр нь ордонд яг хааны бунхан дотроо байх боломжтой байхгүй. Гэхдээ тэр хааны бунхныг одоо малтаагүй байна штэ. 100 жилийн дараа гэ яриад байна штэ тий. Бид нар тэгээд байна штэ гэдэг. Харин тий. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар стандартыг эрхэмлэн стандарт катеринг компани Good Day сүүжүүд хэмжиж ажиллаж байна. За сүүжүү маань Солонгосын ард түмний уламжлалт тарих байгаа. За тэр ч утгаараа сүүжүүний зах зээл дээр Солонгосын 3 том тоглогч байна. Сүүжүүний одоо энэ Good Day сүүжүүний давуу тал нь болохоор маш сайн одоо нэрхэд ашигладаг тэр цэнгэг ус маш чухал байдаг. Тэгээ Good Day сүүжүүг бол одоо жирийн уулын 320 м-ийн гүнээс гаргаж авсан хүчил төрөгчөөр баялаг цэвэр тонголог усаар боловсруулдаг гэдгээрээ тэр бусаан бүс нутагт бол маш алдартай байт юм байлээ. Дээрээс нь Good Day сүүжүү бол хамгийн олон төрөлтэй сүүжүү байгаа. За тэгээд одоо 16 хүртэл одоо спиртийн агаламж буюу градусыг 16% хүртэл бууруулсан энэ технологиг ашигласан. За тэгээд сүүжүү маань бүх худалдааны төвүүд дээр худалдаалагдж байгаа. GSC-д худалдаалагдж байгаа. Тэгэхээр манайхан бас одоо энэ төрлийн ундааг одоо өөрсдийнхөө одоо хумсраар яаж хэрэглэх, өөрсдөө шийдээд хэрэглэх баха. За сүүжүү маань бас нэг давуу талтай гэсэн. Сүүжүүнээс өөр бас бусад төрлийн Good Day-ийн оруулж ирж байгаа маш олон бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд нэвтрүүлгийн маань стандарт кейтеринг компани Good Day сүүжүүд дэмжиж ажиллаж байгаад баярлалаа. За тэгээ мэдээж саяны одоо тэр том одоо тий хааны бунхан өөрөө маш том талбайг эзлээд байдаг. Тэндээс хідэн цооног олцдог. Тэр цооногоос нь одоо ингээд 8000 гаруй шавар цэрэг тий той томшгүй олон олдуурууд олдоод байдаг. Энэ өөрөө нөхцөр том байгууламж гэдгийг нэгдүгээр харуулад байгаа хэлгээд байна. За хоёрдугаар бол зэвсэг хэрэгслийн тухайд бол шавар тайштын ихэнх нь анх амьд мэт бодит байдгийг илүү нэмэгдүүлэх үүднээс жинхэнэ зэвсэг байж байсан гэж байна. За тэдгээр нь бол тэ зэвсгүүдийн дийлэнхийг бол ингээд одоо устж алга болсон. Энэ юу гэсэн үг вэ гэхэлэр нөгөө аймын одоо тэ босгосныхан дараахан дээрэмдэн авч явсан болов гэж бодож байгаа байхгүй. Тэр нь юу гэхэлэр улс төрийнхэн түүхийг бодоод үзэх юм бол Цэншив хааны таал төгссөний дараа төд бодлого бослого тэмцэл гарч исэн учраас тэр бослого тэмцэл хийж исэн иргэд эсвэл одоо тэр цэргийн жанжид ч юм уу тэр сэргүүдэд зэвсэглэх үүднээс за тэрний дараа одоо хан улсын үед бол тэр тариачдын бослого гэдэг зүйл нэлээд их босон тий хан улс байгуулагдахтаа хүртэл одоо цэн улсыг эсэргүүцсэн хан улс ч бас л тариачдын бослоготой холбоотой шүү дээ. За гэх мэтлэнгээр эдгээр хүмүүс бол тэнд бол тэдгээр зэвсгүүдийг авсан байх магадaltaй гэж байгаа байхгүй. Бодиттой зэвсэг бодиттой зэвсэг байсан тий. Гэхдээ археологчд газрын гүнээс бол 40,000 гаруй хүрэл зэвсэг 40,000 гаруй шүү хүрэл зэвсэг түүний дотор сэлэм, чичлүүр, хутга, жад тулааны сүх, махир сэлэм, бамбай, нум болон нумны гох олж илрүүлсний дотор хамгийн их олзон нь бол 100 ширхгээр багцлан боосон сумны зэвүүд байсан байгаа байхгүй. За ингээд зэвүүд. За эдгээр сумны зэвэнд бол хийсэн судалгаагаар тэдгэрийг орчин үеийн те баг ийм Toyota-гийн одоо системтэй төстэй бие даасан өөрийгөө хангах чадвартай жижиг цээхүүдэд хуан үйлдвэрлэдэг байсныг тогтоосон байгаа. За бүр зарим зэвсгийг нь оршуулахаас нь өмнө нь шүү дээ тий 10-аас 15 одоо микрометрийн зузаантай хромын эслэр бүрсэн байсан тул 2200 жилийн турш ялзарч муутахаас хамгаалсан гэж үзэж байгаа. За гэхдээ бас нэгэн сонирхолтой баримт гарч ирсэн тэрний юу гэхээр 2019 оны сүүлийн үеийн судалгаагаар бол зэвсгүүдийг тэгж сайн хадгалж үйлснэ нь бол хөрсний шүлтлэг чанар яг тухайн одоо тэг байгалийн орныхон онцлог байна. Болон хөрсний бүтцтэй шууд холбоотой болохыг бас тэмдэглэсэн байдаг. За сэлэмнүүдийн хувьд бол зис, цагаан, тугалах болон никл, магний гэх мэтийн одоо ингээ элементүүдийн хайшаас бүрдэх бөгөөд зарим сэлэм нь бүр нийтийн тооллын өмнөх 245-аас 228 оны хооронд. За энэ юу гэсэн үг вэ гэхлээр яг нөгөө цэн гүрний үед Цэншив хааны нөгөө нэг 7 улсын эсрэг дайн хийж байгаа тэдгээр дайн өөмийн самуунтай үед ашиглаж байсан зэвсгүүд байх нь тогтогдсон баг. Тэгэхээр яг бодит дайнд ашиглаж байсан зэвсгүүд хүртэл энд бас байна гэдэг санаа хэлээд байгаа. За эцэст нь ер нь бол тэр Цэншив хааны бунхан гэдэг зүйл бол асар том бунхан. За тэгээ энэ зохион байгуулалтыг нь бол мэдээж одоо ингээд янз янзаар л тайлбарлах байх л да. Гэхдээ одоо бол нэг ийм зүйлийг маш сайн хэлээд байгаа. Тэр нь юу гэхээр за энэ бол гадна талын цооног нь юм байна. Дэлхийд дахныг гайхуулаад байна. Гэтэл хааны бунхан дотор өөрөө юу байгаа вэ? Саяны хоёулангийн ярьж эхэлсэн дөнгөж нэвтрүүлэх эхэлж байгаа чи бас хэллээ шүү дээ 100 гаруй мөнгөн одоо гол мөрөн гэдэг байгаа байхгүй. Гэтэл энийг бол тэр нөгөө нэг дээр агаарын зургаас аваад үзсэн одоо ингээд зургнуудаас ингээд харах юм бол яг эртний тэр хятадынхаа шар мөрөн одоо нөгөө нэг юу байгаа шүү дээ хөх мөрөн хоёр байгаа шүү дээ. Энийгээ дуурайлгаж ингээд жижигрүүлээд ингээд хийчихсэн тэр урсгалыг дуурайгаад хийчихсэн. Тэгээд дээрээс нь тэр хятадын газар нутагт байгаа нуур гих мэтүүдийг ингээд дуурайгаад хийчихсэн 100 гаруй тийм мөнгөн усны
тийм байрал байгаа гэж байгаа байхгүй. За мөнгөн ус гэдэг нь болохоор хаан өөрийгөө бүтэн хамгаалуулж орхисон гэсэн үг байхгүй. Тэгээд тэр мөнгөн усанд одоо хэрвээ тэрийг одоо ингээ орж нээх юм бол тий тэр мөнгөн ус нь одоо задраад гэдэг ч юм уу. Энийг ер нь бол яг нэг зарим одоо судлаачд гэдэг ч юм уу. Энэ бол худлаа гэх зүйлүүд яриад байдаг л да. Гэхдээ энийг маш олон янзаар батлаад байдаг. Тэрний юу гэхээр мөнгөн ус ч бас ууршд юм байна л да. Тэр орчмын газар нутгаас гэдэг ч юм уу. Тэр нэг яг хэмжилт хийгээд яхаар ингээд яг ууршж байгааг нь хүртэл ингэж тэмдэглэж авсан байт юм билээ. Мөнгө ус ууршж байгаа тэр юуг нь. За гэх мэтлэнгээр маш олон зүйлүүд байгаад байгаа. За тэгэхээр яг л нөгөө хааны ордон дотор юу байгаа вэ гэдгийг зүгээр одоо бид нар төсөлж бодохоос өөр аргагүй болчихж байгаа байхгүй. За тэгэн гут яасан бэ гэхээр би яг энэ аяллахаа дондуур гэсэн чинь 2013 онд ч тий яг нэг Сиан гэдэг чинь угаасаа л нөгөө 8 төрлийн нийслэлт хот нь баггүй юу. Дараагийн хан усын нийслэл ч гэсэн байсан. Тэгэл ингээл дараагийнхаа усуудынхаа ингээд нийслэл болоод ивжсэн. За тэгэн гут тэнцэж нөгөө хан уудыгийн бунхан гэж байгаа юм. Венди Хуандигийн бунхан гэж байгаа хан усын үеийнхэн гэсэн үг шүү дээ. Дараагийн улсынхаа бунхан. За тэгээд дараагийн улсын бунхнуудад ороод үзэх юм бол ахаад л яг адилхан цооногдтой. За тэгээд ер нь бол хэмжээ тэр хаана оршуулсан байдал нь нэлийн төстэй. За тэгээд энэ бүхнийг ингээ харах юм бол хан улсын үед бол хаад язгууртны бунханд нэг өөрчлөлт орсон байгаа. Тэр өөрчлөлт орсон нь юу вэ гэхлээр арай л жижигхэн загварлаг болгосон байгаа гэсэн үг байхгүй. Тэр нөгөө нэг метр 80 өндөртэй тэр цэргийн жанжин байгаад байна шүү дээ. Метр 75 та одоо ингээд цэргүүд байгаад байна шүү дээ. Шавар цэргүүд тийм байна. Нүсэр байгаад байгаа шүү дээ. Гэтэл одоо яасан бэ гэхлээр хан улсын үед бол тохоо шинэ цэргүүд болцсон гэсэн үг. Нэг шавар цэргүүд тохооны чинээ арай л нэг жоохон энэс жоохон том гэдэг ч юм уу тийм. Тэгээ энэ бүх зүйл нь бол тухайн улс хан улсын үед бол нөгөө нэг төлөөлүүлэх зан үйл гэдэг зүйл нь тэ эдийн засаг нэлээ одоо хор хөнөөлтөл байгаа чинь тийм үстэй тий. Тэгэн гутан дээр эдийн засгийн хэмнэхийн тул гэж байгаа. Тэгтэл тэр хан улсын хаадын бунхан гэж зүгээр айхтар том. Тэгээ Цэншүү хаандын бунхан бол зүгээр зүгээр уул харагдаад байгаа юм шиг. Тэгээд нэг пирамид угаасаа л пирамид харагдаж байгаа. Тэгтээ пирамидын дээдл ингээд тастаа хийсэн юм шиг. Одоо нэг намайг 10 жил тогтлоо геометрийн тархиц хэлбэр гэж байдагсан да тий. Нэг тиймэрхүү надад нэлээд тэгж харагдаад байсан. Тэгээд эцэст нь бол 2000 жилийн турш бол газар доор нойрсон сүрлэг арим өнөөдөр дэлхийн өнцөг булан бүрээс те ирэх сая хүмүүсийн хүл дарагдсан хөндөрлөлтийн соёл иргэншлийн хамгийн том амьд музей болон хуурж байгаа. За жил бүрийн хавар намар өвөл зууны айлч үйлрэлд Шиан хотыг зорих одоо жуулчдын цуваа те үл тасрах бөгөөд жилдээ 7-9 сая хүн энэхүү гайхамшигыг өөрийн нүдээр үзэхээр очдог гэж байгаа. За энгийн иргэдээс гадна дэлхийн улс орнуудын одоо тэргүүнүүд ерөнхийлөгч хятад улсад хөл тавихта хамгийн түрүүнд л энэ газар зорддог гэж байгаа. За ингээ бусад улс орны ерөнхийлөгч тэргүүн те ийм хүмүүсийн ордог хаалгаар орсон гэдгийг хэлээд байгаа байхгүй юу би. Тэ. За тэгээ шавар армийн те нэр хүнд те дэлхийд дахид тавцанд бол ямар хуужийн дардгийг бол энийг харуулж байгаа. Тэр нь юу вэ гэхлээр энийг одоо дэлхийд дахин бол мэддэг терракотагийн гутал терракота арим гэл ингээд яриад байдаг. За энийг нь ч маш сайн ажигласан одоо хятадын ард түмэн бол энийг кино урлаг одоо Муми 300 одоо Цэншүү хаандаг дамаг мамаг кино тий энэ үзэхэд бол нэлээ чамд одоо хятад кино ярихад асуудалгүй юм багс тий. Асуудалгүй. Тэгээ нэг иймэрхүү маягаар ингэж хийж болж байгаа байхгүй. За тэгээ нийтийн тооллын өмнөх 200 жилийн тэртех одоо ингээд яг одоо нийтийн тооллын өмнөх 200 гаруй жилийн тэртех цэн гүрний одоо аж амьдрал, цэрэг армийн зохион байгуулалт, тэр байтугай эртний зархчуудын металл боловсруулах, гайхалтай технологи, шавар одоо зуурч одоо хэвэнд оруулах гэх мэт одоо яг ингээд хэвээр нь хадгалж үлдсэн энэ айран бол цаг хугацааны хамгийн том дурсгал өв гэж бас үзэж болж байгаа юм. Тэгээд энэ бүх зүйл нь яг манай хүннүү гүрний хүчирхэгжилтийн үедээ хамт явж исэн гэж бодохоор бүр бас бодууштай зүйл байгаад байгаа байхгүй. Төмөн шанийг дараа модон шанийг гарч ирж байгаа Цэншүү хаандыг таалд өгсөнгууд бас модон шанийг гарч ирж байгаа гэж ойлгож үзэж болж байгаа. Яг энэ үед бол цэн гүрэн мөхж байгаа байхгүй. Цэн гүрэн өөрөө бас л цөөхөн хугацаанд 15 жил оршин тогтносон улс шүү дээ 15 жил оршин тогтносон. Гэхдээ тэрний хамгийн анхны хаан Цэншүү хаандыг бол ер нь бол хятадын бүх цаг үеийн хамгийн номер 1 хаан гэж үзээд байдаг. Гэхдээ энэ нь бол бүх үзүүлэлтүүд дээр байж магадгүй тий харгислаараач байж магадгүй байлдан дагуулаараа өшөө одоо тэр нөх хийсэн тий гавья бүтээн байгуулалт гих зэргүүдээр за тэгээ ийм сайхан агуу бас нэг археологийн дурсгалын тухай тий өнөөдөр хоёулаа ярьлаа. Од мөндөр сувг маань бол 2025-аас 2026 оны хооронд
батлагдсан 50 сэдв маань бол дийлэнхэн дандаа гадаад улс орны тий археологийн гайхамшгуудыг түгээн танилцуулах зорилготой байгаамаа. Тэгээ та бүхэн маань ч гэсэн за ер нь бол хятад орнод очих юм бол үзэж харах юм их хэвлийн байна лээ. Зүгээр бас нэлээд удаан явж тэр археологийн оцсон газар болгоных нь музейнүүд нэг хайтайхан гоё байгаад байдаг. Үзэж харах юм маш ихтэй байдаг тий. Тэгээ одоо сая зөвхөн одоо энэ Сиан хотын гэхэд тэр нэг хотынхон тэр мис ингээ музейд нь орж үзэж байгаа байхгүй. За тэнд музейд ороод үзэхэд бол өстөнөр маш том зааланцай юу. Жижигхэн нэг луу байгаа зэ луу. Маш том заал зэ тэр заал. Амар олон хүн байгаа ш тий. Одоо музейд нэг ингээд савн дотор ингээ маш олон олдвор тавихаас илүүтэйгээр зэ нэг өрөөнд ороод чи голдог ганцхан гэд гэрэл тусан юм байгаа даахгүй. Хүн амар сонирхт юм лээ. Юу лээгээл яваад очил жижигхэн луу. Тэгээд тэр лууг зөө ингээд тал талаас нэг гэрэл өгчихсэн. Ингээд тойрч харахаар ингээд нүдэнд ингээд гялтах ингээд тэр нөө томруулж моруулж хараалцсан ба шүү дээ. Тэгээд тэр өрөө нь амар том өрөө. Тэгээд голд нь ганцхан жижиг. Энийг л анхаараа та гэдэг үү тий. Энэ тэр чинь бүр амар олон олдрууд байгаа даа шүү дээ. Маш олон олдрууд байгаа. Тэгээд бас нэг сонирхолтой зүйл нь яг энэ аялын үеэр нэрээ хятадын талын одоо Сианы археологчид бид нэг зүйлийг харуулсан тэр нь юу гэхээр манай энэ Сиан хотоос бас Юангүрний үе маш олон зүйлүүд олддог гэдэг те. Тэр хончин хүүгийн тухай, хончин хүүгийн баримлын тухай гэл те. Өвхөр одоо ингээл цэрэг эрс мэрсийн тухай Монгол ингээд Юангүрний үе сөсгөр. Тэднийг болохоор яг ориг олдвруудыг үзүүлж байна гэдэг. Музейд нь байгаа юм. Музейд нь байгаа. Тэгтээ тэрэнд өрөөмөл нэг байгаа байхгүй. Тэгээд бид та бүхэнд яг ориг олдвруудыг үзүүлдэг яг л тэгэл яг нэг агуулгаас асклад руугаа явж оруулж байгаа л ингээл харуулж байгаа. Яг ориг олдврууд юм. Агшуу. Аараас. Та нэг өмнө нь пирамидын тухай ярьж байхдаа тэгжсэн л да. Пирамид дээр ингээд нэг дор очиод бүгдийг үзнэ гэдэг бол харамсмаар хоёрын хооронд үзээд байгаа юм шиг. Бүр зорж очиж за энийг л үзнэ гэж очмоор юм бэлээ гэжсэнтэй адилхан. Маратах одоо яг энэ Цэнши хааны яг энэ музейд очсон гайхалтай нэгдүгээрт, хоёрдугаарт дахиад очих сэтэл төрүүлж байгаа бас тэр маркетинг юм айгу гоё юм л да. Тийм бас та. Тийм. Нэг үзээд болох биш те. За одоо яаж байгаа бол гэж ингэж гоё сэтэл төрүүлж атаарах гэж байна. Харин би одоо 13 жилийн өмнө очиж үзсэн хүн шүү дээ. Тэгэхэд одоо ингээд нүдэнд харагдаад байна шүү дээ. Ингээд чамд ингээд ярьж байхад ингээд нүдэнд хурдуул ингээд харагдаад байгаа байхгүй. Тэгэн гоч ахаад одоо нөгөөх нь юу болсон бол гэдэг ч юм уу те. Тэгээд дараагийнх нь одоо юу хэмдэ. Хааны бунхан нь одоо хурдан малтагдаасаа те гэдэг зүйл бас бодож байгаа байхгүй. Тэгээ энэ хааны бунхан чи өөрөө нууцлаг зүйл болчихж байгаа хэвээр те. Өөрөө нууцлаг тэгэн гоо тэр нууцлаг зүйлээр чинь тэр уран сайхны кино гэдэг чинь одоо тэр фантастлаад гэдэг ч юм уу те. Янз янзаар нь л хийж штэ. Тэгэл угаасаа тэгэл үздэг штэ тэр киног те. Тийм штэ. За яста мөнхлөн гэдэг утгаас ийм байж болох юм. Мөнхөлж гайхамшигтай. Маш их баярлалаа. За баярлалаа. За шинжлэх ухааны таны мэдэх од өндөр сууг та бүхэндээ археологийн ноцод нэвтрүүлгийнхаа энэ 7 хоногийн дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од өндөр сууг, NTV телевиз, од өндөр радио 83.307 телевизээр хүрлээ. За нэвтрүүлгийг Америк сургуулийн түүхэн багш Маратхан бэлтгэн хүргэдэг. За нэвтрүүлэг хүрэхэд дэмжиж ажилласан стандарт катеринг компани Гүддээ сүжүү зам Отревинтэй чөлөөтэй амьсгалын Отревин дэмжиж ажиллаа. Дараа 7 хоногт олцъя. Баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудтай баярлалаа. Од өндөр сууг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа хөгжлийн банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.